Векс олон улсын робот техникийн тэмцээний 2012-оос 2013 оны улиралд тавтай морилно. Энэ жилийн тэмцээн Векс Сакатак. Сакатакт 5x5 инчин хэмжээтэй хувцсар болон хөөсөнцөр бөмбөлгүүдээр дүүргэсэн хүүдийг хэрэглэнэ. Ногоон нь тоглоомын сак, шар нь бонусын онооны сак, тэмцээнийг 12x12 футын харьцаатай тусгай зассан талбайд тоглоно. Ногоон сак 98 ширхэг, шар сак 4 ширхэг байна. Талбайд бүх сакуудыг тарааж байрлуулна. Талбайн хоёр талаас 2 баг роботуудаа уралдуулна. Талбай твшээр хуваагдана. Твшний өндөр 15 инч байна. Оноо авахд 3 хэлбэртэй. Газрын оноо, твшний оноо, өндөрлөгийн оноо. Ногоон болон шар сакуудыг оноо авах байрлуудад тавьж, аль болох олон оноо авах зорилготой. Газар дээр ногоон сакийг байрлуулбал 1 оноо, шар сакийг байрлуулбал 6 оноо авна. Твшин дээр ногоон сакийг байрлуулбал 5 оноо, шар сакийг байрлуулбал 10 оноо авна. Өндөрлөг оноо нь шалнаас 30 инчийн өндөрт байрлана. Өндөрлөг онооноос ногоон сакийг байрлуулбал 10 оноо, харин шар сакийг байрлуулбал 15 оноо авна. Автомат роботор хамгийн их оноо авсан багт бонус 10 оноо өгнө. Мөн өөрийнхөө талын газар дээр хамгийн их оноо авсан баг бонус 10 оноо авна. Тэмцээн эхлэхэд багууд роботоо эхлэх талбай дээр байрлуулна. Робот бүр тэмцээнийг эхлэхдээ 1 ширхэг ногоон сакийг атсан байна. Эхний 15 секунд автомат роботын цаг урьдчилан суулгасан програмаар сак байрлуулж оноо авна. 15 секунд дуусангууд удирдлагтай роботын цаг эхлэнэ. Багууд талбайн гадна 4 ширхэг ногоон сак дэрэгдээ байрлуулсан байна. Роботын удирдагчид аль болох хурдан удирдаж, олон оноо авахыг бодно. Роботын хөдөлгөөнд сак саад болох магадлалтай тул роботыг угсрахдаа энэ талаар бодож анхаарах хэрэгтэй. Хэрв сак талбайн гадна гарвал эргүүлж талбайд оруулж болно. Амжилт хүсье. Тэмцээн дээр уулзцгаая. За, 54-р тэмцээн. Талбай дээр 3 робот гарч ирсэн байна. Улаан лин робот хамтрагчаа хүлээж байна. Нам гүмүй гэмдэж бомбрын дуу гарвал ямар бай залуусаа. За, 67-3-ийн хамтрагч нь хүлээгээд байна. Тэд ууралж эхлэх нь байна шүү. Хамтрагчдаа хүлээж байна. Жарнлоо тэг гуруудий хамтрагч нь хүлээгээд байна шүү. За. Тэд ууралж эхлэх нь байна шүү. За, билнэ үү? За, бүгд бэлэн бол тэмцээний эхэлцгээе. За, бэлэн үү? Цэнхэр тал бэлэн үү? 3, 2, 1, эхлэе! 12 үед 12 секунд үлдсэн байна. Цэнхэр тал оноо авах гэж байна. Амжилттай байрлууллаа. 6 секунд. Цэнхэр тал улаан багийн твшийг бэлгэлтэн давсан харагдаж байна. За, ингээд автомат үе цэнхэр талын ялтар өндөрлөж байна. Гар удирдлагын үе. 13-19 хүүдинүүдийг цуглуулж байна. Цэнхэр тал 2 хүүдийг өндөрлөгт байрлууллаа. Тэдний хамтрагч 19-7-A баг мөн хүүдинүүдэд твшинд амжилттай байрлуулан оноо авлаа. Улаан тал твшиндээ 1 хүүдийг байрлуулан оноо авлаа. Тэдэнд жаахан асуудал гарсан харагдаж байна. Цэнхэр талын оноог буцаан авахыг оролдож байна. 82-28 оноогоо хадгалж үлдэхин тулд улаан талын эсрэг хамгаалтанд гарлаа. 19-7-A баг үргэлжлүүлэн твшиг дүүргэсээр байна. Үргэлжлүүлээ твшиг дүүргэж байна. Харин улаан тал цэнхэр багийн твшинд байрлуулсан бүх хүүдийг унгаахыг оролдож байна. Улаан тал цэнхэр багийн твшинд байрлуулсан хүүдийг унгаахыг оролдсоор байна. Эчээгээрэ. 50 секунд үлдлээ шүү. 2-ын эсрэг 1 тоглолтод улаан тал маш сайн ажиллаж байна.
Тэд чадах бүх зүйлийг хийж байгаа харагдана. Цэгэрлийн оноог буцаахаар бүхэл чадлаараа хийж байна. Цэгэрлэл талбай дээрээ сайдуулах олон хүүдийн цуглуулан оноогоо нэмсээр байна. 19-7-ий цэгэрлэлд оноо нэмсээр байна. 82-28 улаан багийн эсрэг хамгаалалт бэхлэл хийсээр байна. Тэмцээн дуусгаад 18 секунд үлджээ. Тэмцээн дуусгаад 13 секунд үлдлээ. Цэнхэр баг нэмж оноо авлаа. Улаан баг цэнхэрдлийн хүүдийг унгаахыг оролдсоор байна. 7, 6, 5, 4, 3, 2, 1. Тэмцээн дууслаа. Маш сайн байлаа. Дайм гурдуар тэмцээний дүг танилцуулъя. Улаан баг 110, Цэнхэртал 255 оноо авснаар Цэнхэртал элт давуу ялалт байгуулжээ. За, 55 дугаар тэмцээнд оролцох багуудыг танилцуулахад бэлэн боллоо. Улаан талаас 56-80 бий, Cyber Phoenix баг. Цэнхэр талаас жолоодогч Трофтос гараа аваад эрхийн ургаа гоцоолгоно уу? Багууд бэлэн үү? Тэмцээний эхлэе. 3-2-1 урагшаа. Улаан талын 6-A баг 15 оноо аваад байна. Дахин оноо авахар дэвшинд ойрдож байна. Цэнхэр талын 1200 С дугаар төрөвд дэвшинд хүүдинүүдэ амжилттай байрлуулан өндөр оноо авлаа. Автомат удирдлагын үед цэнхэр тал ялах магадлалтай боллоо. Цэнхэр тал ялах магадлал өндөр байна. Техникал брейк даун баг Техникал брейкдаун баг даалгавраа амжилттай гүйцэтгэн оноо авлаа. Маш сайн байна. Дөрөн робот талбай дээр холигдсоор дахин хүүдинүүдийг цуглуулсаар байна. За, улаан талын 6A дугаартай Cyber Phoenix баг урамшууллын хүүдийг дэвшинд амжилттай байрлууллаа. За, тэмцээн дуусгаад 55 секунд үлдсэн байна. Cyber Phoenix урамшууллын хүүдийг дэвшинд амжилттай байрлуулсан харагдаж байна. Тэмцээн дуусгаад 45 секунд үлдлээ. Цэнхэрдлийн роботууд маш сайн ажиллаж байгаа харагдана. Хоёр дахь удаагаа дэвшийг хүүдийгээр дүүргэж ядлаа. 30 секунд үлдлээ. Cyber Phoenix робот дэвшинд хүүдийг байрлуулах гэж хичээж байна. Хоёр хүүдийг унагчлаа. Амжилтгүй боллоо. Хоёр багийн оноо маш харьцангуй явж байна. 15 секунд үлдлээ. 10 секунд. За, Цэнхэртал зүүлийн хэд хоромд оноо авч чадах эсгийг харьцгаая. 3, 2, 1. Тэмцээн дууслаа. Джейсон үргэлжлүүлнэ. Баярлалаа. 54-р тэмцээнд улаан тал 51 оноо авсан бол Цэнхэртал 161 оноогоор ялалт байгуулсан байна.
Үнэхээр амжилттай оролцсон байна. За одоо 56 дугаар тэмцээн эхлэхэд бэлэн боллоо. Цэнхэрлээс 14:62 болон 10:45 багууд гарч ирсэн байна. Цэнхэрлэл байна уу? Сайн байна. Улаан талаас 51:99 A баг гарч ирсэн байна. 3-2-1 урагшаа. Роботууд хөдөлж эхэллээ. Улаан тал оноо авахыг хичээсээр байна. Харамсалтай нь газар унагчлаа. Хамтрагч нь тусалж байна. 2 секунд үлдлээ. 2-3-ийг уцааж авлаа. Улаан тал очлоо. За, гар удирдлагын үе урагшаа. Роботууд талбай дээр оноо авахаар явцгааж байна. Цэнхэр тал өөрийн талын төвшин дээр байрлуулж байна. Улаан тал мөн өөрсдийн төвшийг дүүргэж байна. 51:99 онооны машин. Цэнхэр тал урамшуулын хүүдийг авах гэж байна. Цэнхэр тал 2 оноо авлаа. Болонд харагдаж байгаа 8000 дугаартай робот хүүдийнүүдэд цуглуулж байна. Цэнхэр тал дэвшин дээрээ 4 ширхэг урамшуулын хүүдийг байрлуулсан байна. Өргөжлүүлэн оноо авсаар л байна. Улаан тал мөн дэвшээд үүрэгсээр байна. 10:45 F баг улаан талын төвшөнд хүүдийг түлхэж унаглаа. Улаан талын 51:99 A дугаартай баг маш сайхан санаа олжээ. Тэд цэнхэрлэлийн төвшөнд хүүдийн тэн агсыг буцааж унаглаа. Тэн зурдгаар тэмцээн дуусахад 45 секунд үлдлээ. Онооны харьцаа ойролцоо харагдаж байна. Цэнхэр тал өөрийн төвшийг арайхийн дүүргэж чадлаа. Хамтран тоглогч 10:45 баг улаан талын төвшөнд онооны хүүдийг буцаан унгааж байна. Харин улаан тал өөрсдийн төвшнээс унсан бүх хүүдийг буцаан цуглуулж байна. Буцаан байрлуулахад бэлэн боллоо. Талбайн цаад талд цэнхэр тал бэглэлт хийж харагдана. 23 секунд үлдлээ. Улаан тал өөрийн төвшийг дахин дүүргэж байна. Энэ тэмцээн хамгийн өндөр оног авах төлөвтэй харагдана. Цэнхэр тал байрлуулж байна. 1-2-3-4-5 өндөрлөкт байрлууллаа. Улаан тал 2-ыг байрлууллаа. 10 секунд үлдлээ. 51-9 робот цэнхэрлэлийн хүүдийг буцаан унгаж улаан талын төвшөнд ийх гэж байна. Багууд тун ойролцоо оноо авах маглалтаа боллоо. 5 секунд. 2-1 цаг дууслаа. Эрик үргэлжлүүлнэ. Өмнөх тэмцээний түгэн танилцуулъя. Улаан тал 71 оноо авсан байна. Харин цэнхэр тал 134 оноогоор хожжээ. За одоо 54-р тэмцээнд оролцох багууд тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. Улаан талаас Төв Торо болон Овц Роботикс багууд, харин цэнхэр талаас Хай Скул оф HIT болон Шарп Оц багууд тоглох гэж байна. За, жолоодөгчдөө. Жолоодөгчд эрхийн ураугаа гоцоолгоно уу? Шүүгчтэй билнэ үү? 57-р тэмцээн эхэлж байна. Багийнхан роботоос гараа аваарай. Бүх талаас 18 инч байгаа эсхийг шалгаж байна. 78-6 A робот гарааны бүсийн гадна талд байна. Багууд роботуудаа зогх хэмжээс нь тохируулах хэрэгтэй дээ. За, тэгэхээр шүүгчтэй тэмцээний эхлэх үү?
жолоодогчд байна уу? 57 дугаар тэмцээн эхлэе. 3-2-1 урагшаа. Шинээр тохиргоо хийсэн багууд оноо авахар хүүдэнүүдийг цуглуулж эхэллээ. Цэнхэр тал эхний оноогоо авлаа. Улаан тал цагт амжсангүй. Автомат үед цэнхэр тал хожлоо. Жолоодогчд роботууд авдрын хүүдэнүүдийг цуглуулж эхэллээ. 38-15 эй дугаартай Шор Ватс робот төвшөнд ойртож байна. Хүүдэнүүдийг цэнхэрлийн төвшөнд амжилттай байрлуулж чадлаа. 15 оноо авлаа. Сайн байна Шор Ватс. Улаан тал голын төвшийг дүүргэж байна. Бөх, улаан тал 35. Магадгүй 40 оноо авах байхаа. Цэнхэр тал дахин 25 оноо авлаа. Багууд маш амжилттай ажиллаж байна. Тэд оноо амгц улаан талын төвшийг хоосон хүүдэнүүдийг унагчлаа. Сайн байна. Улаан талын өвс роботикс баг цэнхэрлийн хүүдийг буцаан авч чадсан. Тэмцээн дуусахад бараг 1 минут үлдлээ. Улаан талын төвшин дээр Улаан талын төвшин дээр улаан цэнхэр хоёр талын роботууд түлхэлцэж байгаа харагдана. Улаан талын 29-41 бие баг өөрийн төвшийг хамгаалсаар байна. Энэ бол зөвхөн миний төвш биш. Миний хүүдийг гэсэн андлагтай байгаа бол та. Тэмцээн дуусахад 37 секунд үлдлээ. Улаан талаас төвтөрөө ровт захын төвшөнд хүүдийнүүдэ байрлуулсан маш амжилттай оноо авсаар байна. Цэнхэр тал тоглолтын ихэнх үед авсан оноогоо алдсан тул өндөр оноотой хүүдийнүүдийг цуглуулан төвшөнд байрлуулах шаардлагатай. За урагшаа залуусаа. Улаан талаас Oats Robotics багта нэмэлт 2 оноо авчирлаа. 15 секунд үлдлээ. Улаан тал тэмцээний турш цуглуулсан оноогоо хамгаалсаар байна. 10 секунд үлдлээ. Цэнхэр тал улаан багийн төвшөнд хүүдийг унгааж амжих болов уу? 5 секунд. 4, 3, 2, 1. Цаг дууслаа. За, Джейсон үргэлжлүүл. Айлгой 56 дугаар тэмцээний оноотой танилцъя. Улаан тал 215, цэнхэр тал 95 оноо авчээ. Талбай дээр улаан талаас 22 тэг тав бий, 69 52 A. Улаан тал байна уу? Улаан тал байна уу? За, айл урагшаа. Цэнхэр талаас 40 бий, 169 A багууд. Цэнхэр тал байна уу? Улаан тал байна уу? Цэнхэр тал байна уу? За, тэмцээний эхэлцгээе. Бүгд билнэ үү? 3-2-1 эхлэе. Автомат үйлдвэрлэлийн үед 15 секунд тогсоно. Цэнхэр тал дэвшинд ойртлоо. Чадах эсгийг харьцгаая. Цэнхэр тал оноо авлаа. Хоёр дэвшинд хүүдийнүүдэ зэрэг байрлууллаа. Автомат үйлдвэрлэлийн үед усход 4 секунд хүлээ. Цэнхэр тал ялхан тодорхой. Гар үйлдвэрлэлийн үе эхэллээ. Роботууд хөдөлж эхэлсэн. Улаан тал автомат үйлдвэрлэлийн үед алдсан оноогоо нөхөхийг хичээж идэвхтэй ажиллаж байна. Цэнхэр тал дэвшнүүдэд дүүргэн оноогоо нэмсээр байна. Цэнхэр талын 169 A дугаартай робот урамшууллын нэг хүүдийг дэвшинд тун амжилттай байрлууллаа. Дахиад нэг шар хүүдийг байрлуулах гэсэн боловч робот дээр үлдлээ. Дэвшинд байрлуулж чадах эсгийг харьцгаая. Улаан тал урамшууллын хүүдийг дэвшнээс буцаан авлаа. 40 B дугаартай цэнхэр талын робот захын төвшийг хүүдийгээр дүүргэж байна. 40B дугаартай цэнхэрлэлийн робот захын төвшийг хүүдийгээр дүүргэсээр байна. Улаан талын төвшөнд хүүдийг буцаан унгаж байна. 40B урамшууллын хүүдийг өөрийн талын төвшөнд авчирлаа. 169A мөн улаан талын төвшөнд урамшууллын хүүдийг өөрийн талын төвшөнд хийж байна. Улаан тал өөрийн талын төвшнүүдийг дахин хүүдийгээр дүүргэж байна. Оноогоо нэмэхээр тун хичээж байгаа харагдана. Тэмцээн дуусгаад 45 секунд үлдлээ. Улаан тал өөрийн талын төвшнүүдийг дахин хүүдийгээр дүүргэсээр. 169A мөн улаан талын төвшөнд их урамшууллын хүүдийг өөрийн талын төвшөнд хийсээр байна. Тэмцээн дуусгаад 25 секунд үлдлээ. За ингээд Одоогийн байдлаар 40B урамшууллын хүүдийг өөрийн талын төвшөнд авчирч хийсэн байна. Тэмцээн дуусахад 15 секунд үлдлээ. Одоогийн байдлаар багуудын аль нь ч өндөрлөгт хүүдийг байрлуулж амжаагүй. Цэнхэр тал дахин улаан талын төвшийг хоосолж байна. Харин улаан тал цэнхэрлийн төвшөнд хүүдийг буцааж байна. 3, 2, 1 тэмцээн дууслаа. Эцсийн мөчид цэнхэр тал ялалт байгууллаа. Эрик, онооны харьцаа юу болж байна? 57 дугаар тэмцээнд улаан тал 80 оноо авсан бол цэнхэр тал 51 оноогоор ялагдсан байна.
За одоо талбай дээр 59-р тэмцээн эхлэхэд бэлэн болоод байна. Улаан талаас 57-58 бие болон 19-73 дээ вагууд Цэнхэрлэлийн 177 болон 70-33 вагуудтай өрсөлдөхөөр гарч ирсэн байна. За ингээд вагуудыг сонсцгоё. Вагуудыг сонсцгоё. За жолоод өгчдөө. Эрхийн ургаага зоолгоорой. Шүүгчд билнү. За ингээд тэмцээний эхлэл 3-2-1 урагшаа. Багууд ажилласаар байна. Улаан талаас Trojan Rovd оноо авлаа. 3-2 секунд үлдлээ. Автомат удирдлагын үед улаан талын ялдар өндөрлөлөө. Дэвист Дрофт дэвшинд маш ойрхон байна. Даалгаврыг тун амжилттай гүйцэтгэж байна. Дэвист Дрофт хүүдийг багцаар нь дэвшинд хийж чадлаа. Цэнхэрлэл автомат удирдлагын үед ялагдсан ч гэсэн гар удирдлагын үед оноогоо буцаан авахар шийдсэн бололтой. Дэвист Дрофт дахин хүүдийг дүүргэж чадлаа. Маш амжилттай гүйцэтгэлээ. Тэд Цэнхэрлэлд 15 оноо авч ирлээ. Дүүргэж чадсан. Маш сайн ажиллалаа. Улаан талын Trojan Rovd тун амжилттай ажиллаж байгаа харагдчих байна. Урамшуулын шархуудыг голын улаан төвшөнд байрлуулах гэж байна. Цэнхэрлэлийн 70-33 дээд дугаартай Rovd улаан талын Trojan Rovd-ыг оноо авахгүй тулд тууштай тэмцэж байгаа боловч улаан тал боломж олохгүй байна. CBTS маш амжилттай гүйцэтгэлээ. Бүх хүүдийг байрлуулан 25 оноо авлаа. Улаан тал өөрийн талын төвшөнд урамшуулын шархуудыг байрлуулсан. Улаанба Цэнхэрлэлийн Rovd-ууд дэвшний дээд доо талаас түлхэцэж эхэллээ. Цэнхэрлэлийн 70-33 дугаартай Rovd дэвшнээс хүүдэнүүдийг хамж авч байна. Гэсэн ч газар унаглаа. Газар унагчлаа. 30 секунд үлдлээ. Багууд голын улаан төвшний хоёр талаас тэмцэлд сарил. Харцгаая. Trojan Rovd голын төвшөнд үлдсэн хүүдэнүүдийг хамгаалсаар байна. За ингээд тэмцээн дуусахад 10 секунд үлдлээ. Цэнхэрлэлийн 70-33 Rovd улаан талын ононы хүүдийг унгаж чадхаар байна. 57-58 дугаартай Rovd дөрөн ширхэг хүүдийг төвшөнд байрлуулах гэж байна. Маш сайн байна. Өндөр оноотой тэмцээн дуусахад би дургүй л дээ. Jason өргөжлүүлээрэй. За 58 дугаар тэмцээний дүг танилцуулъя. Улаан тал 60 оноо, Цэнхэрлэл 135 оноогоор ял алд байгуулжээ. 60 дугаар тэмцээнд оролцох багууд талбай дээр Rovd-уудаа байрлуулж байна. Онооны хүүдэнүүдийг гараан дээр байрлуулж харагдана. 60 дугаар тэмцээнд амжилт үзье. Vex олон улсын робот техникийн тэмцээний 2012-2013 оны улиралд тавтай морилно. Энэ жилийн тэмцээн Vex Zakatak. Zakatakт 5x5 инчин хэмжээтэй хувцсар болон хөөсөнцөр бөмбөлгүүдээр дүүргэсэн хүүдийг хэрэглэнэ. Ногоон нь тоглоомын сак, шарн бонусын онооны сак. Тэмцээнийг 12x12 футын харьцаатай тусгай залсан талбайд тоглоно. Ногоон сак 98 ширхэг, шар сак 4 ширхэг байна. Талбайд бүх сакуудыг тарааж байрлуулна. Талбайн хоёр талаас 2 баг Rovd-уудаа уралдуулна. Талбай твшээр хуваагдана. Твшний өндөр 15 инч байна. Оноо авахд 3 хэлбэртэй: газрын оноо, твшний оноо, өндөрлөгийн оноо. Ногоон болон шар сакуудыг оноо авах байрлуудад тавьж, аль болох олон оноо авах зорилготой. Газар дээр ногоон сакийг байрлуулбал 1 оноо, шар сакийг байрлуулбал 6 оноо авна. Твшин дээр ногоон сакийг байрлуулбал 5 оноо, шар сакийг байрлуулбал 10 оноо авна. Өндөрлөг оноо нь шалнаас 30 инчийн өндөрт байрлана. Өндөрлөг онооноос ногоон сакийг байрлуулбал 10 оноо, харин шар сакийг байрлуулбал 15 оноо авна. Автомат Rovd-оор хамгийн их оноо авсан багт бонус 10 оноо өгнө. Мөн өөрийнхөө талын газар дээр хамгийн их оноо авсан баг бонус 10 оноо авна. Тэмцээн эхлэхэд багууд Rovd-оо эхлэх талбай дээр байрлуулна. Rovd бүр тэмцээнийг эхлэхдээ 1 ширхэг ногоон сакийг атсан байна. Эхний 15 секунд автомат Rovd-ийн цаг урьдчилан суулгасан програмаар сак байрлуулж оноо авна. 15 секунд дуусангууд удирдлагтай Rovd-ийн цаг эхлэнэ.
Багууд талбайн гадна дөрвөн ширхэг ногоон цаг дэрэгдээ байрлуулсан байна. Роботын удирдагчид аль болох хурдан удирдаж, олон оноо авахыг бодно. Роботын хөдөлгөөнд цаг саад болох магадлалтай тул роботыг үксрэхдээ энэ талаар бодож анхаарах хэрэгтэй. Хэрв цаг талбайн гадна гарвал эргүүлж талбайд оруулж болно. Амжилт хүсье. Тэмцээн дээр уулзцгаая.